ашиглалтанд ороод 7 сар болж байгаа Монгол 3 дугаар сургуулийн барилгад цуралт үүсч хэлсэн байна. Ингээд цэвдгээс үүдэлтэй цуралт үүссэн гэж сургуулийн удирдлагууд мэдээллээ. Улсын төсвийн 7 тэрбум төгрөгөөр баригдсан Монгол 3 дугаар сургууль өнгөрсөн оны 9 сарын 1-нд нээлттэй хийж сурагчдаа хүлээж авсан 2011 онд мэрэгжлийн байгууллагын дүгнэлт гарч за тус сургуулийн барилгыг нурах шаарлагтай гэж үзэн шинэ барилгын ажлыг эхлүүлсэн байдаг. Гэсэн ч шинээр баригдсан барилгын суурь нь цэвдэгтэй байсан учраас энэхүү цуралт үүсэх шалтгаан болжээ. Гэхдээ энэхүү цуралт нь аюултай хэмжээний төвшөнд хүрээгүй засаж янзлаад явах боломжтой гэсэн дүгнэлтийг холбогдох газрууд өгсөн байна. Цуралтанд мөн тийм ээ нойтон байсан шавар хатгаараа суулт өгөхөөр одоо харал үүссэн. Одоо ийм л байдалтай байж байгаа. Энэ бол тийм одоо сургууль тийм нурах гэж байгаа юм уу? Барилгын одоо тэр чанар нь юугаасаа болж байгаа юм бол бишээ. Өнгөрсөн 7 хоногт болохоор бас шинжээч төрж үзээд явсан. А зохих осны намар нь хүлээж авсан ажлын хэсэг бас бүгдээрээ барилгын компанийнхантай ирээд явсаа. Энэ бол тийм аюултай тийм одоо ослттой зүйл бол бишээ. Зөвхөн барилга дээр гардаг тодорхой хэмжээний одоо гардаг нүцгэлийн юм тийм ээ. Нэг хэлж бол үзсэн. За уг барилгыг барьсан алтан бүлэг тэрэг компани бол 5 сард энэ жижиг жижиг гарсан өөрчлөлтөн дээр алах засвар үйлчилгээ хийхээр тохирсон гэрээ хийгдсэн байна. Тус сургуулийн барилгын ажлыг гүйцэтгэсэн компани эхний 3 жил засвар арчлалтыг харуулсан үүрэгтэй. Энэ чухалаараа барилгад үүссэн цуралтыг ирэх сараас эхлэн засварлаж эхлэх гин. Гэлээ гэхдээ хавар болох бүрт цэвдгээс үүдэлтэй цуралт дахин үүсэх магадлалтай ч гүйцэтгэгч компани тус барилгад 60 жилийн баталгаа өгсөн байна. Сургуулийн барилгын чанарын асуудлыг сайн анхаарч байхгүй бол боловсролын салбарын барилгын чанар ийхүү анхаарал татаж эхэлж байна.